Тэмийн таг талаасны үлгэрийн байгууллагаас мэдээлэлээр манайхаас боломжтой болгон оролцох шинэ ажлын байрны тайлбарлалыг хэлэлцүүлэхэд бэлэн болсон байна. Эхний ажлын байрны хавьд юм бол офис IT-ийн ажил байгаа. Сарын цалин 200,000-500,000 ин ажлын цаг 9-18 цаг 2 хүнийг ажилдаа оногдсон байна. Систем хөгжүүлэлт тал дээр ажиллах энэ хүнийг оногдсон байна. Тогтлогын хувьд юм бол C, Java, C++, Oracle гэх мэтчилэн програмдэр ажиллаж байгаа туршлагатай бол 5 талт болно гэсэн байна. Уг ажлын Tokyo-ийн Minato тарих байралтай юм байна. Уг ажлын 5 сарын 11-нд буюу маргааш ажлын байрны ярилцлаганд болохоор та бүхнийг маргааш аваад ажлын байрны өдрөлөгт хүрэлцээхийг хүсэж байна. Баярлалаа, амжилт хүсье.